Дэйтэнгийн найз охин хагалгаанд орчихсон гинэ. Хагалгаанд орохоос өмнө охиноо бөөд үзүүлмээр байна гэд. Чи эддээ. 17-т. Муу балиар л өөрч. Оо чи. Оо. Тал дурлжсэн. Шуунд ими басаад. Бонтач. Харин. Болохгүй байна. Юуч мэдрэхдэггүй байна. Онгод тэгэхэр маань хэлгэнэ тэ. Одоо энэ жил төгсөх юм байгаа үстэй. Нарччихсан уу?